За өнөөдөр энэ 110 мянга орчим хөгжмөшөлт иргэд байгаа. За энэс өнөөдөр хүүхдийн эзэлж байгаа хувьчин бол 2 янзын тоо явдаг. За 14 оны статистикээр бол 11800 хүүхэд байгаа маа. Энэ одоо хөгжмөшөлт иргэд доторх гэсэн статистик судалгаа байдаг. За нөгөө талдаа 30 гаруй мянган хүүхэд байгаа гэж ингэж зөрүүтэй тоо гардаг. За энэ болохоор төрийн бус байгууллагуудын албан бус мэдээллийн тоо гэсэн зөрүүтэй судалгаа байгаа. За бид өнөөдөр яг хөгжлөншилт иргэдийн тэр хөгжлөншилтийн тогтоогдсон иргэдийн хувьд аваад үзэх юм бол энэ надад 11800 л яг манай мэрэгжлийн байгууллага гаргасан судалгаа тоо. А дээр нь энд хөдөө орнолт бол нийт иргэдийн одоо 60 орчим хувь нь хөдөө орнолт байгаа юм. Хөгжлөншилт иргэдийн 40 орчим хувь нь бол Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байна. За хөдөлмөрлөлтийн хувьд бол би түрүү хэлсэн. За 20 өрхгүй хувийн нь хөдөлмөрөх хэлж байна. За мөн одоо орон сууц нийгмийн асуудал нь тарцсангүй боломжтой байгаа нэг 10 орчим хувьтай байгаа. 90 орчим нь бол боломжгүй ийм одоо нөхцөлд амьдарч байна. А тэгээд тэр одоо нийгмийн сайн сайхан үйлсийн төлөө үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэг байгууллага иргэнийг урамшуулах заалтыг энд оруулсан уу гэдэг. Энд бол одоогор бид бол оруулааг байгаа. За энэ асуудал дээр бид судалгаа хийх ёстой. Ба тэгээд ер нь цаашдаа ийм одоо чиглэлийн одоо хөдөлгөөн үйл ажиллагаа үүсгэн санаачилж байгаа хийж байгаа байгууллагуудад яг ямар уршуул үзүүлбэл илүү үр дүнтэй байх юм. Тэр одоо жишээ нь одоо бизнес аж ахуйн байгууллагуудад бол татвар юм байдаг юм уу? Хов хүн одоо төрийн байгууллагуудад өөр ямар төрлийн одоо уршуул шагнал олгож явах юм бэ гэдэг энэ асуудал дээр бол нэлээд судалгаатай хандаж дараа нь энэ асуудлыг оруулж ирэх зүйтэй маа гэдэг байдлаар энэ удаад бид нар тусгаагүй яг нарийн нарийнчсан зохицуултыг бол тусгаагүй хаа гэдэг нь хэлэх ёстой. Энэ дээр бид анхаарч байгаа.